тэгэргэлшүүд маань энэ дотоодын зэргийн хууль, гамшигын тухай хууль, энэ цагдаа гэд ингээд улс аюулгүй байдлыг хангах чигээр үхвээ тусгайлсан чигээрхтэй байгууллагуудын хуулийг батлаа гаргачихсан зөв зүй тийм ээ. Энэ 5 дугаар зүйлийн тэр 9-3 дээр бас гишүүдийн хэлж байгаа сандыг анхаарч үзээд энийг нь хасаад харин 38 дугаар зүйлийн дотоодын зэргийн санхүүжилт материал техникийн хангамж гэсэн энэ зүйлээр нь энэ зүйлд нь одоо багтаага зохицуултыг хийгээвчүүл энэ хууль маань ямар нэгэн маргаангүйгээр эргэж буцахгүйгээр ингээд батлагдаад явчих болцоотой биш үгүй юм санал. За гишүүд үг хэлж дууслаа, санал хураая.